хууль дээр ажлын хэсэгт н ороод ажилласан байгаа. Тэгээ 2-3 зүйлийг бас тодруулж хэлье гэж ингэж бодож байгаа юм аа. Ер нь Монгол улсыг бүхэлд нь одоо Монгол улс маань нэгдсэн нэг улс. А гэхдээ энэ улсын хөгжил бол орон нутгийнхаа хөгжлөөс ихээхэн одоо шалтгаална гэдэг нь бол харагдж байгаа. Шилжилтийн одоо сүүлийн 30 гаруй жил дотор бид нар бас энэ нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагуудыг бэхжүүлэх чиглэлээр тэр дундаа одоо энэ хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр ажиллаж байна л да. За энэний зайшгүй салшгүй нэг хэсэг бол энэ орон нутгийнхаа сонгуулийн эрх зүйн одоо зохицуултыг яаж сайжруулах вэ гэдэг асуудал бол зайшгүй мөн байгаа юм. За энэ одоо хуулийн төсөл дээр ажлын хэсэгт ороод ажиллаж байхад хамгийн одоо гол иргэдийн маань ойлгох ёстой мөн энэ одоо орон нутгийн сонгуульд оролцох улс төрд одоо өрсөлдөх гэж байгаа орон нутгийн иргэдийн төлөөлөл болж тухайн орон нутгийнхаа хөгжлийн асуудлыг ярих гэж байгаа хүмүүсийн анхаарал хандуулах ёстой нэг асуудал юу байв гэхээр хурлын төлөөлөгч болж байгаа хүмүүс өөрсдийгөө эргэтэн дарахтан албан тушаалтан болж байна гэж одоо андуурж байгаа байдлыг бол арилгах шаардлагатай байгаа маа. Иргэдийнхээ дуу хоолой болоод тухайн орон нутгийн хөгжилд ямар асуудлыг шийдвэрлэх ямар цаг хугацаанд ямар хөрөнгө мөнгөөр шийдвэрлэх шаардлагатай вэ? Түүнд зориулсан эдийн засгийн тооцоо үндэслэл орон нутгийн хөгжлийн бодлого гэдэг зүйлийг энэ одоо орон нутгийн хөгжлийнхөө одоо хөтөлбөртөө уялдуулж авч яваасаа гэдэг ийм зүйлийг одоо зайлшгүй хэлэх шаардлагатай байгаа маа. Хэдийгээр улс төрийн намууд одоо албан тушаал гэдэг юм уу одоо нэр дэвших эрхийг нь одоо тухайн иргэдэд олгож байгаа ч гэсэн энэ бол орон нутгийн өөрөө удирдах тэр одоо эрх зүйг хэрэгжүүлж байгаа субъект болж байгаа гэдгийг ойлгож ажилласаа гэж ингэж бодож байгаа маа. За нэг асуудал сая Нямбаатар дарга хэлж байгаа дээр санал нэг байгаа маа. Орон нутг ялангуяа хөдөө орон нутгт бол одоо мэрэгжилтэй чадвартай тухайн орон нутгтаа бэлтгэгдсэн хүний нөөцийн одоо бас чадамж төдийлэн сайн байхгүй байгаа маа. Тийм учраас тодорхой ажил албан тушаал дээр ажиллаад орон нутгийнхаа сонгуулийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байгаа хүмүүсийн эрх зүйн байдлыг яаж зохицуулах вэ гэдэг асуудал дээр бид нар онцгойлон анхаарахгүй бол одоо юу гэдгийг сонгуул болох гэж сонгуульд оролцож байна гэдгээр арай гэж олоод тавиад тухайн ажлыг оваа аваад явж байгаа хүмүүсээ сонгуульд орохж байгаа нэрээр ингээд яагаачгүй эрт 4 сарын 1-нд чөлөөлөө тайчхлаэр 10 сарын 1 хүртэл бүтэн 6 сар бас тухайн албан байгууллага тухайн одоо салбар эзгүүдэх ийм байдал орон нутгад үүсэх магадлалтай байгаа. А нөгөө талдаа нэг хүний ажил албан тушаал юм шиг боловч нөгөө талдаа нэг хүний ажлын байр гарангуут дахиад нэг баахан хүмүүс холж солих одоо оронд нь одоо нэр дэвших гэдэг ийм асуудлууд орон нутгад үүснэ. Тийм учраас энэ хугацааг бол одоо төрийн байгуулалтын байнгын хорон дээр 8-р сарын 1 гэдгийг 4-р сарын 1 болгосон нь бол харамсалтай байна. Улсын хурлын гишүүд үүнийг яг одоо ажлын хэсгээ оруулж ирснээр 8-р сарын 1 болгоод сонгуульд өрөлтгөөсөө 2 сарын өмнө чөлөөлөгддөг энэ асуудлыг дэмжиж өгөөшэй гэсэн ийм сандыг хэлхийг хүсэж байна. Ягаад гэвэл энэ өөрөө орон нутгийн одоо хязгаарлагдмал бас хүний нөөцтэй холбоотой асуудлаа гэдэг сандыг хэлхийг хүсэж байна.